Очи юм амним жаах юм бол талхаа. Тийм. Тавцсан байх шээ. Вот и джус. Чего апель джус? Эй, нет. Эй, нет. За, да нам надо угодить чулер. За. Джус. Вот джус. Джус, апель джус. За. Хола. Ди. За, я болсы ямар их юм авсан юм бэ? Газар ма авсан юм аваарай. Чи чинь юу авч байгаа юм? Чихэр авч байгаа. Juice up, Jamo. So up, Jim. Hey, Ой,
Манай бүх хийх ёстой байгаа. Нэг их чихэр өгч байгаа шүү. Оо, за урамшуулалтай юм уу? Оо. Манай бүх бараг авсан хүн нэг чихэр. Манай надаа бүх бараг аваач чи тэгээ. Бүх юм Ой, яг үн тэр нь чамд гоч хэр өөх юм бэ? Бүгд нь. Баруу, баруу. Эдэ баруу. Ой, эсвэл бай. За, Яг зөв. За. Эй, гоё. Шу. Е, за бичи. Бохорож. За, бохор. Атэ бохор. Хана чи юу индирлээ? Чи бэк бохор. Бохор. За, Аа, нэг. Чи. За, танаа наваа үлдсэн юм уу та? Э. Ганац чи юу? Эсвэл чихэр. Чи. Баго. Энэ бэк баго. Шинэ цаг юм дүү. Чи. Бэго. Бэго бүгөө. Ач харч нь юу вэ? Ирсэн шиш. Тэ? Ач бэго бүгөө. Чинжээ үлдсэн юм шиг миний хана юм надаа. Тэргэн дотор дахиад их чинжээ үлдсэн юм шиг. Өө тэ. Чи бэго бэго бүгөө. Аа, намаа чи авсан намаа. Тэ, авч чи таа хаах. За. Зөндөө юм авчлаа тэ, хэлвэл. Одоо хулгай ялч надад юм болдож авах шиг. За яваад ирэхэд шимаа. Оо, за юу авах гэж байна вэ? Хулгай. Аа чи юу юм ашаа та яаж нь харъггүй ээ? Аа. За, үгүй. Лалико болч. На чи юу юм нөхө? Хулгай. Милк. Эй, гэм өндөг авах гэж байгаа юм уу? За, өшөө юу авах гэж байгаа юм нөхө? Эй. На чи юу юм? Бас нэг гол эй. Эй, гэм уу за. Чиз. Чиз авах юм уу? За. Чиз. Чиз за. Өшөө юу авах гэж байгаа юм нөхө? Чи юу бодлооч биш шүү дээ. Намаа надад үсэх. Намаа надад бай уутан дэж өгн, тэ? Эй. Бичүүлсэн мэн уутан дэж өгн. Эй. Эй нөө. Оорын жаван. За, өшөө юу авах гэж байна? Apple juice. Apple juice. What do you want? Apple juice. Oh, it's a bako. Oh, it's a bako. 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 It's a Оо тий. За бичүүлэр юм дий авсан юм аа. Оо тий миний хөө хийгээд өгөөрэй. За. За намунда нуухын биеж өгөөд өгөөрэй. За хийж өгөөрэй чи өөрөө. За жуус. Энийг хийгээд өгдөө намунда. Аа тий жуус аа апо. Апо жуус яа гэнэ. Жуус хийгээд намунда. Хийгээрэй. Хийгээрэй. За авч өгөөрэй миний гол хүндэл юм дий. Хийгээрэй. Амаа, бараага хийгээ. Утан даваа хийгээрэй. Утан даваа. Яа. Начи юу юм нэхо? Хийгээрэй. Апу. Ой, эх гэх юм уу за. Эйго апу нас. Ой, эх гэх юм хайр юм за. Эйго эйго бочи пичи. За.
Ийм их юм авсан байж штэ ёо. Онч, онч. Оо, оранж ээ. За, ши юу авсан миний хоо? Чу. Су авсан мөн хаа. Чу. Чу нэ. Чу авсан. Энэ нэ. Энэ доошо чу бай. Доошо су ээ. Энэ. Чинжу. Иши. Иши гэдэ. Грэйт иши. Грэйт иши. Энэ. Даа, намаа на хутлаа шадарэ. А, түш. Оранж чахан дэлээ? Эээ. Оо, ийш яа юу? Чиш. Энэ нягу. Эппл, за эппл хийгэрээ. За, үш юу? Аппи. Костус. Энэ. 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 Мөнгө хасна дэв касна дэв гэрэм нэг. Ахаа. За, манай касна мөнгө ирэв. Энэ чонч. Энэ карт их. О, карт ууш димөө. Ингэж өгөө. Энэ карт. Love kiss toss.